Монголын хувьд бол улс төрийн намууд бол олон намын тогтолцоо өрөө он тогтоол өнөөдөр 30 орчим жил болохтой бол өнөөдөр 31 нам нь дээж өгт бүртгэлтэй ирэх байдаг нэг хоёр намтай болсон. Парламентт 3 намын судалтай ийм л байж байгаа шээ. За үжил бодол дээр гэдэг бол ам яриагаар байсан биш яг ажил хэрэг дээр үед үжил бодлоор ялгарсан нам цөөхөн байсан шээ. Саяхан болтол бол даа нийгмийн халамж хэрэгжүүлж ирсэн намуудаар тийм засгийн эрх бариулж ирсэн. А одоо энэ 19-20 он гэдэг бол зарим үжил бодол дээр гарчиж магадгүй. Өнөөдөр парламент дээр болж байгаа үйл явдал бол энэ эрх болж байгаа нам ямар ч үжил баримтлахгүй нам, бодлогогүй нам, бодлого суурилдаагүй эрх шигийн төлөө нэгдсэн хүмүүс нэгдэл гэдэг нь харагдаж байгаа. Тэгэхээр хаана эрх шигийн зөрчил явагдан тэнд тэр бүгнэрэл задардаг. А өнөөдөр 65 гишүүнтэй эрх баригч намын маань задрал бол яг энэ дүрмээр явж байна. Өнөөгийн нөхцөлд бол одоо улс төрийн намуудын үжил баримтлал бол ойлгохтой байсан. Аль нь барууны нам, аль нь зүүнний нам гэдгээ ойлгохоо мэдхээ болсон. Ийм одоо цаг үедээр бол орцсон нам баруун төвийн одоо үжил баримтлалтай нам гэдгээ тунхаглаж гаргаж ирж байгаагаараа бол нэлээд одоо ач холбогдолтой болж байгаа. Одоо жинхэнэ үжил бодлыг харах гэж хүмүүс биш, намын удирдагчийн биш цаад үжил бодлыг харах гэж ингэж өөр хандлагаар хандаж магадгүй юм уу та? А өнөөдөр орцсон намын энэ үжил баримтлалтай хатлаж байгаа энэ процесс бол яг нийгмийн энэ олон иргэдийн хүсэл байгаа хүслийг хангах энэ торгон үйлчлэл энэ үжил баримт маань тодорхой бодлоо гарчирж байна. Яг л баруун төвийн үжил баримт гэж бол сая энэ ихтгч нар маань дурдж байна. Монгол улсын үндэсний эрх ашиг, үндэсний одоо суур хөгжлийн болгоо энэ бол маш зөв том юм. Яг энэ 30 жилд бол ард түмний ажил хийлгэж чаддаг тийм улс төрийн нам хөдөлгөө тийм засгийн газрууд ерөөсөө гарч ирэв. Хүн хөдөлмөрлөхгүй бол мөнгөтэй бол чаддаггүй, хүн хөдөлмөрлөхгүй бол тийм үү амьдрал нь сайжирдаггүй. Түүнийг ард түмэндээ ясмахан хэлбэл ойлгуулж чаддаггүй. Тэгэхээр хөдөлмөрлүүлэхийн тулд бол урамшуулал болоод албадлагыг хослуулна. Тэр нь эрхчлөөгөр суурилна, тэр нь арчлаар суурилна гэдгийг ерөөсөө хослуулж холбож чадаагүй. Тэгж л явж ирсэн л хэрэгтэй. Тэр утгаараа бол баруун төвийн намын энэ онлоо гаргаж ирээд бид яг ийм зүйлийг хийх гэж байна. Тийм үү? Эдийн засгийн эрхчлөөгч ингэж хэлж өгч гэж байна гэдэг ингээд зарлж байгаа нь харин шинэ алхам байж магадгүй гэж үзэж байна.